нэмэлт өөрчлөлт оруулахар зэхэж байна. Гэвч үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийхдээ зөв чиглүүлж голыг нь оноч чадахгүй бол цаашид Монгол улс хэрхэн хөгжиж дэвшэх вэ гэдг нь үүнээс хамаарх юм а. Улсын хурлын гишүүд 2018 оны намрын чуулганы хугацаанд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахар хуулийн төслийг улсын хурлд өргөн бариад байна. Гэвч үндсэн хуульд оруулах өөрчлөлтийг нэг нам дангаараа шахуу ирэх барьж байгаа ийм үед хийх нь зөв үү? Эсвэл үндсэн хуулийн өөрчлөлтийг хийлээч засаглалын хэлбэрийг өөрчлөх үү гэх мэт олон асуулт гарч байгаа юм. Өнөөдөр Монгол Улсын их сургуулийн хууль зүйн багш нар болон олон улсын судлаачид хилэлцүүлэг хийж үндсэн хуульд тулгамдаж байгаа асуудлыг хилэлцсэн юм. Мэдээж энэний гол ихтл ханаас ихтэй вэ гэдгийг эхлээ бодох хэрэгтэй л дээ. Өөрөөр хэлэх юм бол парламентийн одоо хүч сулраад байгаа эсвэл гүйцэтгэх засаглал өөрөө хүч муутай байгаад байгаа ихээс илүүтэйгээр үндсэн хуулийн 2000 оны өөрчлөлтөөс ихтэй бас нэг юм нөхцөл байдал. Хоёрдугаарт хэдийгээр үндсэн хуулийн тийм өөрчлөлтүүд орсон ч гэсэн тэр одоо өөрчлөлтийг нь хэрэгжүүлэх процесс шүү дээ. Үндсэн хууль мэдээж байж болно гэснээс биш бүгдээрээ байна гэсэн юм ойлголт байхгүй. Ерхийлэгчийн засаглалтаа байх уу, одоо байгаа парламентийн засаглалыг илүү сонгодог болох уу гэдгийг ард нийтийн санал асуулгаар шийдэх ёстой гэж байгаач ирэх барьж байгаа намын гишүүд үндсэн хуулийн өөрчлөлтийн төсөл дээр ажилласан нь олон нийтэд итгэл төрүүлэхгүй байгаа юм. Тэгвэл үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөлд одоо байгаа парламентыг илүү төлөвшүүлэх асуудал тусагджээ. Харин засгийн газрын эрх мэдлийг парламентаас хит хараат биш бийдаасан байлгах асуудлыг хүндсэн байна. Одоогийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл дээр парламентийн засаглалаа төлөвшүүлээ, төгөлдржүүлээ, сайжруулээ гэсэн зохицуулалт явж байгаа. Ялангуяа уламжлал парламентийн тогтолцооноос бидний хэлдэг Европоос та их байдаг rationalized parliament system, тэр рационал парламентийн систем рүү шилжих. Тэгээд ялангуяа одоо байгаа тогтолцоог илүү сайжруулах чиглэлээр төсөл явж байгаа. Тэгээд энэ төслийг өнөөдөр бид ярих гэж байна. Тэгээд улам сайжруулах боломжууд байна, тэнд авах санаанууд байна. Сайжруулах боломжтой илүү нэмэх зүйлүүд ч бас байх шиг харагдаж байна. Улсын хурлд өргөн баригдсан байгаа үндсэн хуулийн өөрчлөлтийн төсөлд одоо байгаа парламентийн тогтолцоог илүү сонгодог болгож засгийн газрын эрх мэдлийг парламентийн хяналтанд ор хэрнээ баг зэргийн бие даасан байлгах асуудлыг хуулийн төсөлд тусгажээ. Үндсэн хуулийн өөрчлөлтийг өнгөрсөн 4 чудаагийн парламентаар өөрчлөхөөр төслийг улсын хурлд өргөн барьсан байдаг ч 2000 онд дордуулсан 7 өөрчлөлтийг хийснээр засгийн газрын эрх мэдэл хумигдмал болж шат чатанда хариуцлагын асуудал орхигдсон гэж хэлж байна. Тэгвэл энэ удаагийн үндсэн хуулийн өөрчлөлт оруулах төсөлд тогтолцоог сайжруулж чадах уу гэдгийг олон нийт хүлээж байна. Өнгөрсөн парламент бол хамгийн тохиромжтой парламент байсан. Олон намын төлөөлөлтөд хин нэг нь аль нэг нам олонхолоогүй. Тэр үед л хийх нь илүү зүв байсан болов уу гэсэн миний хувийн бодол. Одоо байгаа тогтолцоогоо сайжруулах хэрэгтэй. Чиг үүргээр нь хариуцлага хүлээх чиглэлээр нь хариуцлага хүлээх чиглэлээр. Манайх бол одоо хагас парламент хагас ерхийлэгчийн засаглалтай тийм ээ. Энэ дээр энийг бид нар аль нэг талд нь гарах ёстой гэж би өмнө байр суурь илэрхийлжсэн. Эсвэл сонгодог ерхийлэгчийн эсвэл сонгодог парламент ингэдэг. Тэрний сонгодог ерхийлэгчийн гэдэг хэсгийг таслаж аваад ингээд тавигдаад тийм ойлголт өгсөн бил. Яг манайх шиг юм жижиг улсын хувьд хоёр том гүрний дунд байдаг улсын хувьд бол манад сонгодог парламентийн засаглал нь бол тохиромжтой гэдэг би байр суурьтаа байдаг. Аливаа улс үндсэн хууль буюу эцэг хуулиараа тэр бүр оролдоод байдаггүй. Харин Монгол улсад зайлшгүй өөрчлөх, сайжруулах шаардлага байгаа ч хинээр энэ хуулийг засуулах вэ гэдг нь олон нийтийн дунд эргэлзээ төрүүлж байгаа юм а. Нэг нам дангаараа ирэх барьж байгаа ийм үед эцэг хуулиа өөрчлөх нь буруу. Тэгвэл олон улсын туршлагад нэг нам дангаараа үндсэн хууль өөрчлөлт оруулах төслийг хилцээд эхэлсэн бол хуулийн төслийн сүүлчийн хилцүүлгийг дараагийн шин сонгогдсон парламентаар хийлгдэг туршлага байдаг байна. Тэгээ ер нь бол бусд улсын туршлага байна л да. Үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг нэг парламентаар шийддэггүй. Нэг сонгуул өөрчлөгдсөн байх хэрэгтэй гэж. Өөрөөр хэлбэл хэд хэдэн удаа үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийг хийлцэн гэхдээ сүүлийн хилцүүлгийг бол дараагийн парламент нь хийдэг. Ийм жишээ байна. Тэгээ энэ юу харуулж байна гэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэдэг бол ард түмний одоо зөвшөлтсөл дээр толгорсон байх хэрэгтэй, үзэл санаа байх хэрэгтэй гэсэн ийм санааны үднэс дунд нь нэг сонгуул явсан байх шаардлага тавьж байгаа юм. Тэгэхээр энийг бол их тийм зөвхөстэй зохицуулт юм болов уу гэж харж байна. Хууль судлаач докторуудын тайлбарлаж байгаагаар нэг намар дангаар нь үндсэн хуульд өөрчлөлт оруулах нь цохимжгүй. Тиймээс хоёр парламент дамжиж
хуулийн төслийн хилцүүлгийг хийх нь зөв шийдэл болж чадна хэмээн тайлбарлаж байна. Энэ бол олон улсын туршлага юм.